За тэгэхээр одоо энэ хаврын шулганаар хэлцэх чухал хуулийн төслүүдийн талаар танаас тодруулж ярилцах зүйлүүд байна. Хамгийн их нь таны яг ажлын хэсгийг нэг ахлаад ажиллаж байгаа бооцоод нь тоглоомтой холбоотой энэ хуулийн төсөл байна шүү дээ. Энэ талаар ярилцъя гэж бодож байна. Энэ хуулиар одоо тий хуулинд яг ямар онцлог чухал заалтууд тусагдж өгсөн бэ? Одоо энэ хууль батлагдсан тохиолдолд тий юу зохицуулахаар байгаа? За яг хоо спорт бооцоод таавар хонжир цуглааны тухай бооцоод морин уралдааны тухай гэсэн ийм хоёр хуулийн төслийг бол одоо боловсруулж байна. За сүүлийн бооцоод морин уралдааны асуудал бол одоо бас Монгол улсад нэлээд дэлгэрсэн. За эргээд энэ яг хурдны чиглэлийн хадуунуудыг өсгөж үржүүлж ашиглаж байгаатай холбоотойгоор бас морин тойруулах. За энэ дээр яг насан туршийн унаар тий хүнээр энэ морийг унуулах. За эргээд энэ дээр бас тодорхой хэмжээний одоо тий хүмүүс сонирхож үзэж за бас бага хэмжээний бооцоо тавих энийг шударгаар хуваарлах энэ асуудлыг цаашдаа ер нь бас олон улсын жишг бус дорнд байдаг одоо сайн туршлагын үндэслэлд хийгддэг ийм зүйл бол байж байгаа. За энэ хуулийн төсөл бас муу явж байгаа. За дээрэс нь яг өөрөө чи асууж байгаа одоо бооцоод спорт бооцоо таавар тоглоом хонжир цуглааны асуудал байгаа. За энэ дээр бас засгийн газрын хууль буюу спортын битээс бусдыг нь бол одоо хоригдж байгаа гэдэг хуультай бас бодлогын хувьд нийцүүлсэн. Гэхдээ би одоо бас мэдээлүүдэд нэгтлэх хэрэгтэй байгаа. Засгийн газар бас тодорхой хэмжээнд бүгдийг хориглох шийдвэртэй байх шиг байна. Яг зөвхөн техникийн одоо хувьд болоод бүх зүйлийн хувьд бүрэн хориглох боломжтой байнааг бол одоо энэ хуулийг одоо бас нэг хөргөн барьж хилцүүлээд авах шаардлага гаргах. Гэхдээ өнөөдөр яг энэ одоо цахим орчинд байгаа мөрийтэй болон битийн асуудлыг бифэнээр төрүүлээд нэр хаяг албаасуудаа байнга өөрчилж орж ирээд за эсвэл бүр олон улсын одоо тэг карт санхүүгийн эрхтэй картуудаа аваад ингээ холбоо тоглоход бид хяналтад тавьж чадахгүй улам л Монгол улсын валют гадагшаа урсгал байна л да. Тэгэхээр энэ арга хэмжээнд зориулаад энэ спортыг одоо хөгжүүлэх, зөв хөгжүүлэх. За сүүлийн үед бас одоо надад бас энэ хуулийг бичиж байгаа хугацаанд маш олон мэдээлэлүүд ирж байгаа. Энэ спортын тэмцээн уралдаан дээр одоо манипуляц хийх, за албаар хожигдож өгөх. За ийм одоо тохируулгууд бас нэлээд явдаг боллоо. Энэ асуудлыг шийдэж өгөхгүй бол одоо бас ийм далд хэлбэр рүү орлоо л гэдэг зүйл байгаа. Тэгэхээр нэгэнд одоо OneXBet буюу Монгол улсад одоо татвар төлдгөө, бүртгэлгүй ийм одоо тий офшор бүсэд байдаг компани үйл ажиллагааг бидэд одоо хоригдж чадахгүй сөрөг үр дагаврууд нь жилд одоо зар сурталчилгааны байдлаар $1 сая орж ирдэг, буцаага $700 сая алддаг. Ийм нөхцөл байдалд орчоод байхад энийг бид нар харин бүртгэлтэй бизнес болгож яг тодорхой хэмжээний OneXBet-ийг дэмжих гэдэг юм биш. Өөрч одоо тий тусгай зөвшөөрөл эзэмшигт орж ирээд авч болно. Яг албан ёсоор татвараа төлдөг. За энэ тоглогч этгээдийн бүртгэл, за эргээд энд хяналт тавьдаг, донтолтой сурчин сэргийлдэг. Энэ одоо бооцоог шударгаар хуваарилдаг ч гэдэм үү. Ийм зүйлүүдийг нь одоо хийж өгөх эрх зүйн орчны бүртгүүлгээл гэсэн байдлаар энэ хуулийг одоо боловсруулж байгаа. Тэгээд бооцоо тавих одоо үйл явдал маань зөвхөн спорт бай. За энэ дээр одоо янз бүрийн манипуляц хийх, зохиомл, заллин хийх ийм зүйлүүд бол эрүүгийн хуулиар явъя. За дээрээс нь энэ OneXBet мэтийн ийм бүртгэлгүй ийм одоо байгууллагуудад өөрийн хувийн дансаа ашиглуулах, утасны дугаараа ашиглуулах. За эргээд одоо тий OneXBet чинь бетээсээ гадна тэр сайтаар дамжуулаад захим казинод ороод байгаа. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг одоо бет нэр буюу энэ спорт төлбөр тааврын араараас дамжуулаад казиногийн холбоос санал болгодог. За тэгээд энэ татвар төлөхгүй тулд Монгол залуучуудыг ашиглаж эйжент байдлаар ашиглаж байгаа. Энэ бүх үйлдэлүүдийг нь эрүүгийн хариуцлага хүлээгдэх байдлаар орж байгаа. За дээрээс нь яг зүгээр сонирхч этгээдийн энэ донтолтой сурчин сэргийлэх зорилгоор бас ар гэрийнхэн хүсэлт сонирхч этгээдийн дагуу бас шүүхийн одоо журмаар зарим одоо эрхийг нь хязгаарлаж болно. Олон улсын карт авах эсвэл төлбөрийн одоо тэг гүйлгээний хэмжээг өдөрт тэдээс хэтрүүлэхгүй байх ч гэдэм үү. Ийм одоо авах арга хэмжээг нь одоо хийдэг эрх одоо болцоог нь бас хууль эрх зүйн талаасаа хийж өгье гэсэн байдлаар одоо энэ спорт одоо бооцоод тааварт хонжир цуглааны хуулийг боловсруулж байна л да. Энэ хууль одоо хэрэгжиж эхэлсэн тохиолдолд яг бооцоо тааврын хонжир цуглаа зохион байгуулах бол бас зөвшөөрөл авдаг болно гэж ойлгож байгаа. Энэ зөвшөөрлийг одоо яг ямар байдлаар олгодог зөвшөөрөлтэй. Одоо ч зөвшөөрөлтэй. Өнөөдөр энэ захим орчинд суглаа хийгээд байгаа үндсэндээ бүгд хууль бас. Энэ дээр татвар төлөгдөхгүй байна. Энэ одоо ч зөвшөөрлийн хуулиар зөвшөөрөл авах ёстой гэж байгаа боловч зөвшөөрлийг ямар хуулийн дагуу олгох вэ? Зөвшөөрлийг хэн олгох вэ гэдэг зүйлүүд нь ихт ойлгомжгүй байгаа.
За яг зүгээр суглааны асуудлын сангийн яам ойлгож байгаа. Дээрэс нь яг ямар процессын дагуу болох вэ гэдэг нь байхгүй. Төлбөрт тааварт одоо тоглоом гэдэг юм. Энэ бас хууль зүйн дотоод хэргийн яам олгоно гэдэг заалттай боловч аль хуулийн дагуу энэ тусгай зөвшөөрлийг олохын, тусгай зөвшөөрөл эзэмшигчгээд ямар шаардлага тавихын, яасан тохиолдолд тусгай зөвшөөрлийг хүчингүй болгохын, за эргээд энэ татварын хувь хэмжээ хэр ямар байхын гэдэг зүйлүүд нь ойлгомжгүй байгаа байхгүй. Тодорхойгүй. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг одоо бас харсан ч хэвээр. Тэгээд яг хориглоно гэдгийн цаана одоо бас маш том олон хуулиудыг хөндлөнө гэсэн. Өөрөөр хэлэх юм бол Монгол Улсын иргэний хууль дээр хүртэл одоо энэ бооцоо мөрийн асуудал зохицуулсан байдаг. Тэр хуулиудыг хөндлөх юм уу? За одоо дээрээс нь татварын болон онцгой албан татварын хуулиудаар байгаа. Гих зэрэгээрээ бидэд яг хориглоод юмыг шийддэг байсан бол их л амархан байна л да. Тэгээд яг зүгээр нэг юм гал унтраах байдлаар олон нийтэд хандаж ийн бүрэн хориглоно гэдэг боловч энэ техник технологийн үе дээр бүрэн хориглогдох боломжтой юу эсвэл зөв зохистой зохицуултыг хөвж энэс үүдэн гарах сөрөг үр дагаврыг зохицуулах уу гэдэг л ийм шийдэл дээр л одоо би яг зүгээр бас ажилласан. Тэгээ одоогоор энэ бол яг өргөн баригдаагүй байна. Би засгийн газраас санал авсан. За тэгээд энэ засгийн газраас авсан энэ санал болон бусад одоо энэ цаг үеийн шинжтэй гарч байгаа нөхцөлүүдийг үндэслээд хуулийн төслөө боловсруулалтыг улам сайжруулад байгаа. Хуулийн төслийн анхны хөлбөр бол одоо дэг парламент цэгийн дээр байж байгаа л та. Засгийн газар санал авч байгаа. Ер нь авсан саналуудаас та дурдж болох уу? Засгийн газар хэсэг ямар саналуудыг тэмдэглэж байна? За яг зүгээр мэдээж хууль уралдааны холбоотой л юмнууд байгаа. Хуучин бол яг зүгээр энийг бас хууль зүйн дотоод хэргийн яам дээр бас хэдэн жилийн өмнө боловсруулж исэн ийм зүйлүүд байдаг. Тэгээд тэрүүн дээр бас одоо юу гэдэг баялагын сангийн хууль гарсантай холбоотой тийм тусгаж исэн залтууд жишээ нь тэр хуульд зөрчилж байгаа хгүй. Тэр хэвсэгтэр одоо уялдуулах санал энэ төрийг бол өгч исэн ийм тохиолдол байна. Тэгээ би яг зөвхөн хууль санаачлах эрхтэй гишүүний үед одоо яг зөвхөн энэ хуулийн төсөл ямар ч гэсэн боловсруулалтын олон нийтээр дахиад яг эцсийн хэлбэрийг нэг хилцүүлье. Тэгээд одоо бас хилцүүлээд өргөн барих хэсэг асуудлыг тэгээ хууль тогтоомжийн дагуу шийдвэрлэх гэсэн ийм л одоо бодолтой байж байна. Түрүүн хоёулаа зөвшөөрлийн талаар ярьсан. Одоо мэдээж зөвшөөрөл олгогдсон зөвшөөрлөг бас цуцлж болдог тийм ээ. Одоо ямар тохиолдол дээр энэ за бооцоо таавар хонжуур цуглаан дээр олгогдсон зөвшөөрлөгд бол цуцлах вэ? Хуулийн төсөл дээр бол тодорхой бүгдийн дурдсан. За мэдээж одоо тэгээ татварын өөр тэгээд хонжуур буюу энэ бооцоог цаг тухайд нь өгөхгүй байх. За бооцооны үйл явдлыг зохиомжлоор манипуляц хийх, нөлөөлөх, одоо тэгээ шудраг бусаар энэ тохируулгыг хийх. За дээрэс нь одоо яг өөрсдийнх нь цахим буюу зайнаас энэ бооцоод буюу бетийг зохион байгуулахдаа казиногийн одоо холбоосыг санал болгох эсвэл ямар нэгэн байдлаар зар сурчлага хийх ч гэдэг юм уу. Энэ бүх тохиолдлууд төр үндсэндээ одоо тусгай зөвшөөрлийг хүчингүй болгоно гэдэг нөхцлүүдийг л тодорхой заасан байгаа. Тэгэхээр ийм төрлийн юмнуудыг бол одоо яг арилжааны маркетинг хийж зар сурчлага хийж олон нийтэд тоглоож бариач гэж ерөөсөө хийж болохгүй. Урлаг спорт олонний танил хүмүүс ч гэсэн инфлюенсерүүд энэ дээр бас одоо жоох урамшуул аваад энэ зүйлүүдийг сурчлаад ээж болдгоо. Аль ч оронд бас энийг одоо хязгаарладаг. Дээрээс нь ерөн зүгээр яг техникийн шийдлийн үед бүрэн хориглох болцоогүй гэдэг зүйлийг дэлхийн нийтээр яриад байгаа байхгүй. Би бас Шинзландын бас албаны хүмүүстэй яг энэ асуудлыг сонирхсон. Бидэд одоо хүртэл энэ хилийн гаднаас тоглуулж байгаа мөрөдөө тоглоомын энүүдээс татвар авч чадахгүй байгаа, хориглож бүрэн чадахгүй байгаа гэдгээ ярьж байгаа. Энтгэх жишээ нь одоо яг энэ бетийн асуудлуудыг бас зохицуулах зөвшөөрсөн хууль байхгүй мөртлөө зохицуулсан хууль байхгүй. Тэгвэл энэ бас эргээд өнөөдрийнх шиг манайх шиг маш олон залуучууд бас одоо ажил амьдралаа алдаад ийм нөхцөлөд үүсэж байгаа. Энийг одоо ингээд хэрхэн яах вэ гэдэг асуудал хүртэл ингээд явж байна. Тэгэхээр бидэд бол яг хориглоно гэдэг боловч сонсогдож л байна л да. Одоо хориглоод бүрэн хориглоод явцдаг бол одоо болцоо байна. Гэтэл энэ технологиг буюу интернет орчинд ийм зүйлүүдийг ажилуулдаг юм чи энэ шийдлээсээ дахиад BFN гэдэг юм төрүүлэл нэр усаад төрүүлэл оруулаад ирнэ. Тэгээ айгүй сүулдэ энэ гажигын сүулдэ Монголын залуучууд олон улсын ихтэй банкны карт авбал энэ банкны картаараа дамжуулаад бүх мөнгө гадагшаа урсгах бүх одоо цахим казино тоглох цахим байтуудад Монгол улсын одоо гадаад валютын одоо хэмжээнд нөлөөлөх үйлсэл одоо төлбөрийн тэнцэлтээр бас нөлөө үзүүлэх орол одоо мөнгө гарна л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бидэд энийг л одоо бас энэ шийдвэр гаргах хүмүүс маань зөв тооцохгүй бол хориглол гэдэг эцсийн үнэ боломжтой юу гэдэг дээр бас олон нийт энэ чиглэлийн одоо бас ямиг судалж хардаг хүмүүс хэлэх хэрэгтэй байх л гэж би боддог. Түрүүн зөвшөөрөл цуцлах зааланд төр татварын үртэй тий татварын асуудал яригдж штэ. Энэгээр одоо за зөвшөөрлөө бас зохицуулж өгснөөр за татварын асуудал яригдана тий. Одоо татварын асуудлыг авдаг болсноор татвар нь одоо эдийн засагт одоо хэрхэн нөлөөлнө? Яг
Хүн дээр бол бас баггүй хэмжээний мөнгө бол эргэлдэж байна. Тэгэхээр яг зүгээр ийм тодорхой хэмжээний онцгой алтан татварыг тавих. За дээрэс нь яг зүгээр иргэний хуулиар бол хамгийн том гажиг байдаг л та. Эргээд мөрий болоод мөрийнд хоцсон эсвэл сонжуу суглаанд хоцсон орлогын 40%-ийг хүн амын хулгайлганд төлөх ёстой. Гэхдээ нэг ч хүн одоогоор төлж байгаа хүн алга. Хоёрдугаарт энэ одоо тий мөрийнөөс авж байгаа орлого гэдэг юм уу энийг шударгаар тайлагнахаас гадна нөгөө этгээдэн ч гэсэн энийг яг олгож гин үү гэдэг цаанаа бас асуудлууд байгаа. Тэгэхээр яг зүгээр эдийн засгийн тооцоо судалгаанаас энийг яг татварт нэг ч юм уу усын төсөвт ийм орлого гэхээс илүүтэй үүсэж байгаа сөрөг нөлөөллийг хамгийн түрүүнд яаж хязгаарлах вэ? Яг өрх гэрлүү энэ одоо буруу зүйлүүд нь одоо нөлөөлж байгааг яаж хязгаарлах вэ? Энэ донтолтоос урьдчилан сэргийлэх ямар арга механизм байх вэ гэдэг дээр л байгаа. Гэхдээ миний бие бас яг энэ мөрийтэй тоглоом, дэлгэцийн донж байт юм уу, архины дон дээр одоо яг бодиттой бас шийдлийг олох гэдэг юм уу гол юм дээр бас ажиллаж л байсан. Өнөөдөр архитектын сектор болгохтой тэмцэх тухай хууль байгаа. Энэ лидер тутамд үйлдвэрлэж байгаа архинаас 300 төгрөгийг тусгай санд үйлдвэрлээд яг тодорхой ийм зан үеийн үед дондож байгаа. Донтолт гэдэг маань нэг талын өвчин баггүй. Энэ өвчнийг эмчлэхгүйгээр бидэд одоо жишээ нь хар тамхины хэрэглээтэй хүүхдүүдийг шууд шоронд суулгаад бүх зүйл шийдэгдэхгүй байна. Дэлгэцийн дон гэдээ бүр тодорхой юм байна. Энэ мөрийтэй тоглоом хүртэл одоо байна. Гих зэрэг энэ донгийг сэтгцэд нөлөөлж байгаа тэр зан үлийн эмгээг засаж залруулах хүний нөөц эмнэлэг ор дээр хэрэгтэй байхгүй. Энэ дээр одоо яг тэр хуулийг бас хэрэгжүүлэх ёстой. Тэгээ өнгөрсөн одоо энэ санд мөнгө хөрөмтлөгтад байдаг. Энийг одоо хэрэгжүүлж яг тэр тусгай зорилтын эмнэлгийг хүртэл барих ажил одоо ингээ удаашралтай байлууд байна. Тэгэхээр яг энэ бүх арга хэмжээнүүдийг л бид нар зөв зохицуулттайгаар шийдъя л гэж байгаа. Тэрнээс биш яг энэ бол нэг тийм одоогор бол эдийн засгийн том салбар гэж хэлэхэд хэцүү. Гэхдээ магадгүй спортыг бас одоо допингоос урьдчилан сэргийлье, шударгаар явуулъя гэвэл энэ бооцоо тавих зүйлийг явдаж спортын арбитр ажиллах ёстой. Дээрээс нь спортын авилгал гэдэг зүйлийг таслах ёстой. Дээрээс нь спортын тэр тохируулга байт юм уу. За инсайдер мэдээллийг алдах асуудал байгаа. Сүүлийн үед бас надад бол зарим одоо мэдээлэлүүд ирж байгаа. Манай энэ спортын холбоотуудын дотоод статистик мэдээллийг энэ беттэй холбож үндсэндээ нөгөө тохируулах, бетийг мөрий авах энэ үзэгдэл байна. Зарим багийн эзэдүүд болон одоо зарим зүйлүүд албаар хожигдож байна. Гэхдээ энийг бол одоо нотлохын тулд эхлээд хууль эрх зүйчнийг зөв зохицуулахаас өөр аргагүй болоод байгаа байхгүй. Яриад л байдаг. Сүүлдээ энэ спорт биш, үзэгчтэй хуурдаг. Дээрээс нь тэнд байгаа спортын тамирчдын одоо амжилтыг хохироодог. За сүүлдээ ингээ нэр хүндээ ундаг. Спортын авилгал цэцгэлдэг. Ийм зүйлүүд ингээ болоод далд хэлбэр рүү орчихгүй гэдэг л одоо том боломжтой байна. Тэгээ яг зүгээр энэ хуулийн төслийг одоо өргөн бариад явбал энэ бол зөвхөн спортын үйл ажиллагаа 16 наснаас дээш насны хүмүүс оролцсон спортын үйл ажиллагаа ивентүүд дээр л одоо бооцоо тавина. Хориглох спортын төрлүүдийг бас хийж өгч болно. Ийм л одоо нөхцөлтэй байгаа. Бусдыг нь бол одоо үндсэндээ яг тусгай зөвшөөрлийг олох нөхцөл тодорхой, туслах нөхцөл тодорхой, хурааж авах татвар ойлгомжтой байгаа. Тэгээд дээрэс нь бас яг иргэний хуулийн нэг том гажуудлыг бас засаж байгаа. Манай иргэний хууль үндсэндээ чи суглаанд хожоод за эсвэл одоо бет дээр хожсон ч гэсэн нэхэмжил гаргах юм бол нэхэмжлэх эрх нь үндсэндээ хангагддаггүй байхаар иргэний хууль маань бичээстэй бидэг байхгүй. Тийм учраас энэ төрлийн мөрий бооцоог зохион байгуулж байгаа хүмүүс энэ хуулийн гаргалааг ашиглаад шүүх тандсан ч мөрийг нь өгдөг. Энэ бетэн дээр төвлөрүүлсэн мөнгөний татаа авалтыг энэ дансыг нь одоо цаанаас нь зарцаадаг өөр байдлаар ашиглаж хагаад хэсэг хугацааны дараа өгдөг ч юм уу. Ийм байдлууд байна. Тэгэхээр энэ бүх зүйлүүдийг л одоо засаж залруулах одоо асуудлууд байна. Тэгээ зарим одоо хүний дансаар ч одоо 50-60 тэрбум хүртэл төгрөг гарч орж ирсэн ба шүү дээ. Агентээр ажиллаад. Тэгэхээр энэ дансаа ийм хууль бус зүйлд ашиглуулж байгаа хүмүүс төр эрүүгийн хариуцлага хүлээл хийж байгаа. 1-5 жилийн одоо 20 хялтаа. Гих зэрэгээрээ бидэд энийг одоо ингээд яг одоо хөлийн зөвшөөрөл албан ёсны бас бүртгэлтэй татвар төлдөг. Тэнд тоглож байгаа залуучуудыг донтолтоос урьдчилан сэргийлэх дата мэдээлэл дээр ажилдаг. Донтож байгаа хүмүүстээр нь орох тоглох хязгаарлалтуудыг тавьдаг. Албан ёсны одоо бус дорнд байдаг. Энэ практикаар нь оруулж ирэл гэсэн юм байдлаар зүгээр хуулийн төслийг боловсруулсан. Би бол одоохоор хараахан өргөн бариагүй байна. Засгийн газар саналаа авсан. За яг эх 7 хоногоос бас олон нийтийн хилцүүлэг хийгсэн бас энэ өрөө тасалгааны хуваараас эхлээд бас урьдчилан гарчиж байгаа учраас за бас болохгүй байна. Нэг ямар ч байсан нэг ойрын 2-7 хоногтой багтааж бас яг энэ чиглэлийн одоо хүмүүстэй бас уулзаж бас энэ хилцүүлгүүдийг хий.
За энэ уяачтай уулзаад бас бооцоод морин уралдааны тухай хуулийг гэдэг зүйлийг бас ярьж байна. Ингэж ээж бас яг зүгээр хуулийн төслийг бас боловсруулалт энэ төрийг нэлээд харж ээж бас өргөн барих хэсгээ шийднэ л гэсэн бодолтой байж байна. Ер нь ямар нэг бооцоод мөрөөдөө тоглоомд оролцож болдог хүн оролцож болдгүй хүн гэж байдаг шүү дээ. Одоо за дөнгөж насанд хүрсэн оюутан залуучууд оролцож байна. Түүнээс ерөнхий боловсролын сургаалын ахлагынгийн сурагчид хүртэл ил дал байдлаар нь оролцоо явж шүү дээ. PC тоглоомын газар ч гэдэг юм уу оролцоо явж. Энэ дээр одоо яг хуулиар яг ямар хүмүүсийн мөрөөдөө тоглоом тоглохыг хориглож байгаа, ямар хүмүүсийн тоглохыг зөвшөөрч байгаа. Яг энэ дээр бол одоо бидэд бас нэг хэрэглэгчээ буюу оролцогчийг таних энэ юуг одоо энэ бетийг ажиллуулж байгаа хүмүүс дээр тавихыг шаардаж байгаа. Тэгээ 18 наснд хүрсэн яг одоо тий ядаж энэ бетийн ажиллуулж байгаа сервер нь Монгол улсад байх ёстой. За энэ өөрөө сервер нь энэ хэрэглэгчийг таних одоо хандлтыг одоо бий болгох ёстой. Тэгээ 18 наснд хүрсэн тэр нь одоо тодорхой цахим одоо гарын үсгээр таних болцоо байгаа, банкны картаар нь таних болцоо байгаа. Ийм зэрэгээрээ бид нар бас шаардлагыг энэ хууль дээр бичсэн бичих. За ингээд бас одоо арга ирэн тухайн этгээд бас донцсон байна гэх юм бол одоо яг одоо гэр бүлийнхэн хүн гэдэг юм уу эцэг их асраамал харгалзан нэмжигчийн одоо хүсэл дээр шүүхийн онцгой хариалын хэргийг онцгой одоо байдлаар шийдэх одоо зохицуулт байдаг. Энэ хүрээндээ тухайн этгээдийн банкны картын гүйлгээ хязгаарлах. За дээрэс нь олон улсын банкны карт авах эрхийг хязгаарлах ч гэдэг юм уу. Ийм одоо эрхүүдийг бий болох болцоог энэ хуулиар бас давхар ингээд одоо яг үндсэндээ ар гэртэй бас санаа зовж байгаа хүмүүст олгож байгаа байхгүй. Тэрнээс биш хориглол гэдэг яг яах нь ойлгомжгүй эцсийн дүндээ техник технологиг давж гарах маш олон боломжууд л байгаа байхгүй. Тэгээ бидэд бас бүрэн энэ зүйлүүдийн сөрөг үр дагаврыг л тооцож бас энэ дээр хичээж байгаа. Би бас одоо хүмүүсээ ажилуулж байна. Тэрнээс биш одоо яг зүгээр хориглоно гэдэг хууль бичих шиг одоо амрах юм алгал байна л да. Мөрөөдөө тоглоомд оролцогчдод олон нийтийн дунд шүүмжлээд шүү дээ. Төрийн албаа агчд бас холбогддог тийм ээ. Ажлын цагаар, ажлын байран дээр компьютер гар утсаараа мөрөөдөө тоглоом, янз бүрийн тоглоомд оролцоод байж байдаг. Энийг одоо хэрхэн зохицуулж өгсөн юм бэ те? Магадгүй төрийн албан агчид мөрөөдөө тоглоом тоглоод за төрийн ажлыг салгартуулсан тохиолдолд за мөнгө төгрөгөө алдсан тохиолдолч гэдэг юм уу? Энийг одоо яг ямар яг одоо энэ төрийн албаны хаагчийн ёс зүйн тухай хуульд нэмэлт төрөлд оруулах гээд албан үүргийг гүйцэтгэж байхдаа болон ажлын байрны буюу одоо энэ төрийн гэсэн үг шүү дээ. Төрийн ажлын байрны техник хэрэгсэл, интернет сүлжээ ашиглан спорт тавар, хонжин суглаанд оролцох юм бол ёс зүйн зөрчил шүү буюу сахилгын хариуцлага оногдуулах төрийн албанаас хүртэл халах арга хэмжээг нь авъя гэдэг зүйлээр тавьж байгаа. Гэхдээ яг тэр хүн бол мэдээж хувийн нөгөө өөрийн хөрөнгөөр тоглож байгаа гэж байгаа боловч энэ одоо төрийн байгууллагын интернет сүлжээ эсвэл одоо тоног төхөөрөмжийг ашиглаад байж болохгүй. Наад ч гэсэн маш олон мэдээллүүдийг ирж байгаа цахим сүлжээ дээр явсан шүү дээ. Зарим төрийн албан агч өдөр бараг орохоор ийм юм тоглоо сууж байна. Нэр устаа байгуулгаараа ирж байгаа байхгүй. Тэгээ бүгд бооцоо тавьцаа одоо яах бол гээд ингээд байж байна. Тэгэхээр яг зүгээр ийм зүйлүүдийг бол бас тодорхой оруулсан энийг одоо мэдээллүүдээрээ энэ нотлогдчихвэл одоо хариуцлагын одоо оногдуулна гэсэн ийм байдалтай суулийн төслийг бол боловсруулж байж байгаа. Тэгэхээр одоо өөр одоо яг хаврын жуулганы хүрээнд хилцэх гонцлог хууль нь татварын багц хууль байгаа тийм. За татварын багц хууль дээр бол нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал бол хөндөгднө гэж ойлгож байгаа. Олон нийт ч бас хүлээлттэй байна. Олон нийтийн дунд нийгмийн даатгалын шимтгэл бол тийм санхүүгийн дарамт. За зарим хэсэг нь бол боловсон дээрэм гэдэг юм үгээр бол илэрхийлдэг шнэ нийгмийн даатгалын шимтгэлийг. Тэгэхээр та энэ дээр та яг ямар байр суурьтай байгаа. Одоо энэ нийгмийн даатгалын шимтгэлийн асуудлыг ямар байдлаар зохицуулах вэ? За би яг татварын багц хуулийг боловсруулах ажлын хэсэгт бол ажиллаж байгаа. Энэ бол хасварын гар гишүүнээр одоо толгойл ус ажлын хэсэг ажиллаж байна. Аж ахуйн нэгжийн орлогын албан тодорхой хүний орлогын нөөд гих зэрэг энэ хуулиуд дээрх одоо бас иргэдтэй ээлтэй буюу татварыг багасгах чиглэлтэй ажиллаж байгаа. За хоёрдугаар та яг зарим одоо лагшри бүтээгдэхүүн дээр бас татварыг нэмэх үгүй гэдэг зүйл байгаа. Одоо жишээ нь архи тамхин дээр ч юм уу тий. Зарим одоо яг хэрэглэгч нь төлөх ёстой татваруудыг бас зохистой хэмжээнд явуучих ёстой гэдэг би хувьдаа боддог. Яг үндэ хэлэхэд татвар төлөгчдийн одоо эрсдлийг өөрүүлээ бондын мөнгөөр эсвэл нийт төлж байгаа татвар төлөгчдийн мөнгөөр зам бариад иж болохгүй байхгүй. Замыг яг хэрэгжилж байгаа этгээдүүдийнх нь авцаа машгасны хураамжаар нь л замыг сайжруулж явах хэрэгтэй. Гэтэл өнөөдөр энэ хураамж нь одоо жилд одоо 20,000 төгрөг төлж байгаа прус машиныг хэрэглэгч бол 20,000 төгрөг төлдөг шүү дээ зам ашигласны төлбөр. Тэгээ өдөрт жилд хичнээн удаа машин ашиглаж байгаа үе эдгээр километр явдаг вэ гэдэг үзүүлэлтээр явах юм бол маш бага мөнгө төлж байгаа. Бараг километр тутамд 2 төгрөг төлөх ч үгүй юм. Тэгэхээр энийг
зах зээлийн зарчимд нь ойртуулахгүй бол өнөөдөр энэ замын өртөг хэд болцсон бэлээ. 1 км замыг хэдэн тэрбум төгрөгөөр босгож байгаа юм. Ажил хүчний зардлын хэмнэлцүүд. Тэгчээ замыг сайжруулаач гэдэг, замын нөхцөл байдлаас болоод төгжрөл үүсдэг, авто замын ослууд гардаг. Ийм зүйлүүд байгаад байдаг. Тэнгүүтээ авто зам ашиглаж байгаа хүмүүсүүд нь баг төлөвчөөд зам ашигладгүй буюу нийтийн дээрээс зочдог хүмүүсүүд нь өмнөөсөө татвараар тэр замыг сайжруулж өгөөд ээж болохгүй байхгүй. Тэгэхээр энэ дээрээ жишээ нь хэрэглээний ийм татваруудыг яг л тэр буюу дид үтцийг ашигладаг хүмүүст нь одоо бас хэрэглээнийхээ зарчмаар төлдөг байх зарчим руу орох хэрэгтэй гэдэг дээр би жишээ татварын бодлого дээр байдаггүй. За ийм зүйлүүдийг бол зүгээр яг хувийн талаас хэлмээр байна. Тэгээд энэ одоо эдийн засгийн бодлогын зөвлөлөөр энэ татварын багц зүйлүүдийг бас хилцээд удахгүй бас сангийн амнаас ч юм уу засгийн газар талаас өргөн барих байх. За зүгээр энэ татварын багц зүйлийн бас хүрээ хязгаар дотор нийгмийн даатгалын шимтгэлийн асуудал бол яригдахгүй байгаа. Гэхдээ уялдаж энэ асуудлыг шийдэх ёстой. Би зүгээр хувийн талаас хувь улс төрч талаас нийгмийн даатгалын шимтгэлийн одоогийн энэ тогтолцоог бол эсрэг үүдэг. Яагаад өнгөрсөн цаг хугацаанд улс төрчдийн сонгуульд оноо авах ард иргэдэд таалагдах популизмын үйл ажиллагаа хийж нийгмийн даатгалын шимтгэл төлбөргүй эсгүүдийг нөхөн төлөвлөх байдлаар дээрээс нь нийгмийн даатгалын буюу энэ олон нийтийн мөнгөөр аймаг болгонд одоо нийгмийн даатгалын зориулттай байрууд барьж өргүү зардал гаргасны энэ үр төлбөрийг өнөөдөр хөдөлмөр эрхлээ явж байгаа ажлын байр бүтээгээ явж байгаа энэ ажил олгогч залуучууд төлөх ёстой юм бэ. Энийг бодлогын буруу шийдвэрүүдийг энэ тухайн үед улсын хурал буюу энэ одоо малчдын саналыг худалдаж авах нийгмийн даатгалын шимтгэлийг төлбөргүй эсүүдийг нөхөн төлөвлөж одоо таалагдах тэр одоо ийм шийдвэр гаргасан улс төрчдийн энэ бодлогын том алдааг өнөөдрийн энэ нийгэмд амьдарч байгаа одоо эд хөдөлмөрж байгаа залуучууд төлөх ёстой. Ийм шудраг болсон шүү дээ. Тэгэхээр энийгээ бид нар бол засаж залруулах одоо шийдвэрээ би гаргаач гэж. Тийм учраас магадгүй одоо зарим зүйлүүд дээр бол би төсвийн хөрөнгө оруулалтууд гэдэг зүйлүүдээр явахаас илүүтэйгээр нийгмийн даатгалын сангаас энэ одоо бодлогын аваад хэрэгэлсэн мөнгөө төлөө. Харин нийгмийн даатгалын тэр санд хоригдлогдож байгаа мөнгийг буцаага тэр бизнесийн гэдэг юм уу том дид үтцээ мега төслүүдийг санхүүжүүлэх эрхийг өгөө. Ингээд нийгмийн даатгалын сан ч гэсэн аривждаг. Дээрээс нь тэр сангийн мөнгөөр Монгол улсад хэрэгтэй байгаа энэ нийгмийн дид үтцүүдийг хэрэгжүүлдэг, санхүүжилт болдог. За эргээд энэ дээрээс хэрэглэгч байгаа энэ одоо төлбөрүүд нь орж ирээд нийгмийн даатгалын сан ч гэсэн аривжих. Энэ болцоог нь буюу ингээд яг ийм байдлаар ингээд менежмент эдгээр сайжруулахгүй бол өнөөдөр зүгээр ажил хөдөлмөр хийж байгаа эсвэл хитэ ажлын байр гаргаж байгаа хүмүүс ингээд тэр өмнөх бодлогын алдаануудыг одоо нийгмийн даатгалын сан дампуурж байгаа хоосорж байгаа учраас чи ажил олгогч тэдэн үеийг нэмж төл чи ажил хийж байгаа залууд тэдийн үеийг нэмж төл гэж юусоо болохгүй байхгүй. Ингэж одоо хүмүүсүүдийг нуруунд дээр нь ачаа өрүүлж болохгүй. Тэгэхээр би бол ийм л хувьтай байр суурьтай байдаг. Энийг өнөөдрийн өчтөрийн одоо буюу за өнгөрсөн 30 жилийн бодлогын алдааг өнөөдрийн ажил хөдөлмөр хийж байгаа залуучууд ингэж одоо ажил амьдралаараа хохирж төлж болохгүй гэдэг зүйлийг л би нийгмийн даатгалын шимтгэлийн үнэн дээр бол хэлмээр байна. Нийгмийн даатгалын шимтгэлч өөрөөр бол одоо хүмүүстэй ажилласаа шантрах ч гэдэг юм бол эн чинь нийгмийн даатгалын шимтгэлийг яагаад төлж ийн гэхээр бид нар тэтгэврт гарсны дараа яг одоо бас тодорхой хэмжээний баталгаатай амьдрах тэр хэсэг дээрээ би ирээдүйд зориулж миний хуримтлал болохоос биш энэ төрийн мөнгө шүү байхгүй. Би хөрөмтлүүлж исэн мөнгийг авчиад өнөөдөр шийдвэр хууль гаргаж тэнд нийгмийн даатгал төлөөгүй хүмүүсүүдийг нөхөн төлөвлөлээд одоо таны мөнгөнд юу ч байхгүй шүү. Тийм учраас та одоо нэмж тэдэн үеийг нөгөн ажил олгогч нь тэдэн үеийг өгнө ингэж болохгүй шүү. Ийм амар том бодлогын алдааг одоо улс төрийн популизм гэдэг зүйлүүд хийд юм аа. Ард иргэдэд таалагдах гэж малчдыг бүр одоо эргээд одоо тий сонгуулийг авах гэж өнөөдөр зүгээр зах зээлийн зарчмаар малчид ч гэсэн нийгмийн даатгалын шимтгэл өөрөө төлж штэ. Яагаад энэ малчдын одоо гол гарч байгаа түүхийн эдийг нь үнгүй байх бодлогыг авчаад баригдаагүй аж үйлдвэрийн паркд зориулж малчдын түүхийн эдийг 2009 онд экспортын зогсоож хайчаад тэнгүүтээ бид эд халаглангуудаа нийгмийн даатгалын шимтгэлийг татвар төлөгчдийн мөнгнөөс өгнө гэд байж байгаа байхгүй. Өнөөдөр малчдын эрх зүйн байдлын хуулийг гаргасан байлээ. Тэргээр улсад одоо бас дахиад 40 тэрбум төгрөгийн татвар төлөгчдийн мөнгөөр малчдын нийгмийн даатгалын шимтгэлийг төлнө гэж байж байгаа шүү дээ. Зүгээр малчдынхаа гаргаж ирж байгаа энэ бүтээгдэхүүн мах малыг дагсан дайвар бүтээгдэхүүний экспортыг хориглохгүй байх. Мах гаргаа явж исэн дээр нь өнөөдөр зогсоолоо гэдэг шийдвэрүүдийг сюрприз авч гаргадгүй байхад малчид чи өөрөө нийгмийн даатгалаа төлчихнөө. Битээ ингээд энэ
зөв зүгээр байгаа хүмүүсүүдийг нэг юм халамжийн бодлогод байдаг хүмүүс шиг ингэж олон нийтэд ойлгохгүй зэн төрийн бодлогыг гаргаад байгаа ч гэдэг зүйлийг эцэст нь хэлхээс өөр аргагүй болж байгаа байхгүй. Ерөөсөө л энэ шүү дээ. Зөв зүгээр явж байгаа ийм бодлогуудыг л ерөөсөө ингээл нэг хэсэг нь одоо нэг ийм сонин популизмээр шийддэг. Тэгэхээр энийг л одоо зүгээр яг бодиттой л ярих хэрэгтэй. Тэрнээс биш одоо ингээл нэг таалагдах гал одоо тийм малчтад бүгд хайргүй одоо яг ингээд магадгүй ярихаар энэ Монгол хүн биш байна. Энэ малчтад хайргүй хүн байна. Махсуу иддэггүй махтаа гэж бодож ир магадгүй. Малчид өнөөдөр Монголд хамгийн баян байх ёстой хүмүүс өнөөдөр бидний төрийн энэ буруу бодлоос болж одоо хамгийн их хүнд хэсэг нь болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энийг л хэдүүлээ одоо ингэж одоо төвшөндөө малчтад зориулж сюрприз ярьдаг болох хэрэгтэй. Мах гараа явчихсан чинь ерөнхийдөө нийслэл гэдэг юм суурин газруудын махны үн өсгөх гэдэг. Тийм учраас махны экспортыг зогсооё. Болохгүй шүү дээ. Малчтын мах үнэтэй гараад явж явах хэвээр. Энийний дараагийн менежмент нь юу хийж болох вэ гэдгийг бодох хэвээр болохоос биш ийм амархан шийдлүүдийг санал болгоод ээж болохгүй байхгүй. Баригдаагүй аж үйлдвэрийн паркд зориулаад бүх түгээдүүдийн зогсоос өнөөдөр нэхий чинь тэр жалгаан твтэж чинь. Өлөн чин хогон дээр хаягдаж чинь. Энийг хин хийсэн. Том тодорхой ус төрчид байгаа шүү дээ. Тэгэхээр ийм л одоо бодлогын алдаатай шийдвэрс болоод сүүлдээ энэ нь нөлөөлөд ирэнгуут нь малчтаа таалагдахад тайвшруулахын тулд нийгмийн даатгалыг чинь нөхөн төлөвлөнө гэд ингэдэг. Энийг нь хин төлж байгаа. Эцсийн дүндээ Монголд байгаа хөдөлмөр эрхэлж байгаа, ажлын байр бүтээж байгаа бизнесүүд залуучууд төлж байгаа байхгүй. Шулуухан хэлэхэд ерөөсөө энэ бол төр засгийн бодлого алдаа. Ажиллах хүч хөдөлмөргөө ярьж байна. Төгсгөлтний тантай холбоотны хуулийн туслаас өнгөрсөн намрын чуулганы хүрээндээ ажиллах хүчтэй холбоотой хууль улсын хурлд өргөн баригдаад за зарим нийгмийн хэсгийн шүүмжлэлтэд тулгараад зас залруулах гад эргүүлээд татчихсан тийм ээ. Одоо энэ хаврын чуулганы хүрээнд энэ хуулиа та эргүүлээд өргөн барих уу? Яг одоо засгийн газраас өргөн барьсан хуулийн хилц хэсэг асуудал шийдэгдэх. Энийг бас хараад асуудал руу шийдэгдвэл бол давхцуулж өргөн барих хэрэггүй шүү дээ. Асуудлыг шийдэж бол. Гэтэл өнөөдөр засгийн газрын төвшөнд ажиллах хүчнийг чөлөөлөх, төлбөрөөр чөлөөлөх асуудыг жил бүр шийддэг. Жил бүр шийдэхдээ бизнесүүд юмаа төлөвлөж чадахгүй байхгүй. Ядаж энийг 2 жилээр ийм секторуудын одоо юмнуудыг чөлөөлнө. За дээрэс нь өнөөдөр тодорхой яг энэ процессыг явахад 3-4 сарын процесс явж байгаа. Тэгэхээр жилийн дундуур энэ бизнесийг төлөвлөж болохгүй байна. Өнөөдөр 92-оос 2006 оны хоорондох төрөлт багаснасаа болоод 18-аас 31 насны одоо 500 мянган залуучууд одоо яг үндэ хэлэхэд бидэд одоо төрүүлж чадаагүй байна л гэсэн үг шүү дээ. Энэ хүн ам зүүн бодлогч өөрөө эргээд бизнесүүд тэлэх, ажлын байрыг одоо хадгалж үлдэхийн тулд ажилтнгүй болоод сүултээ бизнесүүд агшаад үйлдвэр заавуудад хаагдаад байна шүү дээ. Гиг зэрэгээсээ бодох юм бол энийг бид нар шийдэх ёстой. За дээрэс нь одоо хөдөлмөрийн өсний доод хэмжээ нэмэгдэх тусам ажлын байрны төлбөр нэмэгдээд өнөөдөр 10-аас доош хүнтэй жижиг дунд үйлдвэр бизнес эрхлэгч одоо аж ахуй нэгжүүд 300 саяын борлуулалттай байлаа гэхэд нэгэн одоо ур чадвартай мэрэгчлэнийг авчраад суралцъя гэдэг өнгөд 19 сая төгрөг төлөхөр болж байгаа байхгүй. Цалингаас гадна шүү. Зөвхөн төлбөр гэж. Тэгэхээр тухайн тэр 300 саяын орлоготой жишээ нь жижиг дунд үйлдвэр бизнес эрхлэгч нэгэн одоо ур чадвартай хүнийг авчраад тэр хүнээсээ суралцаад мэдлэг наав авааг нь аваад үлдээ хэдэн монгол залуучуудыг сургаад авъя гэх юм бол нийт орлогынхаа 6%, 7% өгчөөр тэр бизнес өндийхөө. Ерөөсөө энэ төлөө ингээ бодиттой юм ярих хэрэгтэй. Хоёрдугаард одоо яг зөвхөн энийг нэг зохион байгуулалтаагаар хятад оруулж ирэх гэж ингээд ингээ сэвэд байгаа байхгүй. Хизээж 280 мянган хятад нэгд орж ирэх ямарч болцоо байхгүй, орж ирэхч хууль эрх зүйн үндэс байхгүй. Гадаадын эрхний эрх зүйн байдлын хуулиараа угаасаа энэ хаалттай байдаг. Дээдл нь Монгол улсын хүн амын 3% сэтрүүлж болохгүй. Тэгэхээр энийг одоо зарим улс төрийн одоо хүмүүс буруугаар одоо ард иргэдэд ойлгуулж айдсаар өдөртөж ерөөсөө сайн зэрэг тэргүүтэй хүмүүс хятадууд оруулж ирэх гэдэг. Гэтэл өнөөдөр хятад биш Мьянмараас, Филиппинээс маш хямдхан үйлчлэгээний ажилтнууд орж ирж болж байна. Бидэд суралцаад хамтдаа тэр мэдлэгийг авч үлдэж болж байна. За дээрэс нь Узбек, Киргизүүдээс энэ барилга зам дээр ажиллах хүлэрлийн чанартай ажилтнуудыг оруулж ирж болж байна. Яагаад тэгэхээр Орос Украины дайны нөлөөллөөс энэ Киргиз, Узбекүүд чинь нутаг ботцсон байгаа байхгүй. Гих зэрэгээрээ бид нар энэ ажил хүчнийг бас хямд их усрыг олж чадвал энэ бүтээн байгуулалтууд хурдсан. Эргээд энэ нэгж бараа бүтээгдэхүүн чинь үн буурах байхгүй. Өнөөдөр маш өндөр хэмнээний үнэтэй ажил хүчээр ингээ хийхэр чинь тэр материалыг чинь хэрэглэгч төлж байгаа байхгүй. Байрны үнэсэд байгаа чинь бас тэр шүү дээ. Ажил хүчний зардал дундаж барилгын ажилтнууд 2 сая 500 болцсон. Энэ тэрнээс дээшээ байгаа. Тэгэхээр энэ зүйлүүдийг чинь угаасаа барилгын үндэ ороод эцсийн үндэ хэрэглэгч буюу монголчууд бид өөрсдөө төлөөд байгаа. Тийм л учраас энэ байгаа. Хоёрдугаарт бидэд богино хугацаанд энэ ажилгүй байгаа залуучуудыг сургахын тулд
ур чадвартай тухайн тэр нэг үйлдвэр завод дээр хүн авчрах юм бол дагалдуулаад сурах тэр бодлогыг энэ хуулиар хийж өгсөн. Тэгэхээр ийм ажлуудыг бид нэр явуулна үхээс биш өнөөдрөөс бас эхэлсэн байлээ. Намайг одоо хятадын гар хүлжигнүү. Яг ингээд зохион байгуулалттайгаар энэ одоо ийм одоо харлуулах үйл ажиллагаа эхэлж л байна л да. Тэгээд би энэс нэг айж шантраад байгаа зүйл алга. Хизээж их орноосоо урууж Монгол энэ газар нутгийг нэг хятадаар дүүрэх гээд байгаа юм байхгүй. Энэ чинь бүтээн байгуулалт явж ийн ажлын байр хадгалахын тулд одоо гадаад гэхээр л хятад гэж ойлгоод байгаа шүү нэ. Ерөөсөө зүүн өмнөд Аз болон энэ стануудын орноос бас тодорхой хэмжээний улирлын чанартай ажилтнуудыг оруулж ирэх болцоо байгаад байгааг бид ашиглаж чадахгүй л гэсэн үг. Тэгээ эцсийн дүндээ үйлдвэр заавуудыг өргөжиж чадахгүй байна. Хүн нь олдохгүй болохоор шинээр ажлын байруудыг бий болгож чадахгүй, залуучуудыг дагалдуул сургаж чадахгүй байна. Ийм л зүйлүүд байна. Тэгэхээр энэ асуудлуудыг бол яг зөвхөн бизнес эрхлэгчид бол энийг шийдэчээл гэж байгаа. Би энийг бол одоо яг бодлогын түвшинд шийдэхээс өөр аргагүй. Тэгээ ерөнхийдөө яг засгийн газар тухайн жилдээ ингээд чөлөөлөд явчихна гэж байгаа бол бизнесүүдийн нэр нь гардаг. Эн чинь бүгд хамрагдаж чадахгүй болохоор нөгөө шудраг ус санагдаад байгаа байхгүй. Яагаад дандаа томчууд нь одоо гаднаас ажил хүч оруулж ирээ чөлөөлүүлчихдээ юм бэ? Төлбөрөөсөө бусдууд нь яагаад болдгоо юм бэ гэд нөгөө чөлөөлүүлсэн томчууд нь ч гэсэн ингээд хөвлөлээр ингээд буруу ойлголт өгөө явахаараа нэг л их татвараас зугцсан одоо нэг л их одоо тий энэ шийдвэр гаргаж байгаа сайдуудтай холбоотой юм шиг ийм бизнес талдаа нэр хүндэт нь хүртэл ядаргаатай хохиролттой ойлгомжгүй тэгээ монголчуудын нэг тоон дотроо хүмүүсийн тоон дотроо л эргэлдээд байна шүү дээ. Тэгэхээр энэ зүйлүүдийг л одоо засаж залруулъя гэдэг байдлаар уг нь бол бас тодорхой бодлогын арга хэмжээ авъя гэсэн үднээс л энэ хуулийг санаачилж ирсэн. Одоогийн байдлаар бол татчихад байгаа. Засгийн газрын хуулийг төслийг бас хараад асуудлууд шийдээд ингээ явбал бас дахин өргөн барих шаардлагагүй. Харин асуудал шийдэж чадахгүй бол энийг одоо зүй ёсны асуудал. Үнэхээр Монгол улсын эдийн засгийг өргөжүүлж тэлье. Бид дотоодын нийт бүтээгний нэг хүнд ногдох орлогыг $10,000 хүргэе. Монголчуудын амжиргаа одоо тий халамж ширтэж суудаг биш. Ажил дээр гараад өөрийгөө үнэлүүлдэг болъёг бол бидэд ур чадвартай хүмүүсүүдээс суралцахаас өөр байхгүй. Суралцахын тулд тэднүүрийг авчирч хамтдаа энэ үйлдвэр заавуудыг эхлүүлэхээс өөр аргагүй байгаа байхгүй. Ерөөсөө л энэ